Байна. Аа, сайн байна уу? Хатантөгс ах мөн үү? Аа, тийм ээ, сайн байна уу? За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна уу та? Тийм. За, тантай хөдөө нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ радиогоос холбогдсон байгаа. Үүний өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны хайрт охин Энхмаагаас нь хайртай аавдаа зориулаад мэндчилгээ илгээсэн байгаа. Охиных нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн, та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Аа, боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. Аа, баярлалаа. Үүний өмнө хамгийн эрхэм, хамгийн хүндэт хайртай аавдаа энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Аавдаа төрсөн өдрийн баярын мэндийг охиных нь зүгээс хүргэж байна. Аз жаргал, баяр баясгалан гэдэг бүгд танаас минь ихтэй юм шүү, ааваа. Амьдралын гоё сайхан гэгээлэг бүхэн ааваа гэж дуудахаас ихтэй байдаг юм аа. Хадууг таниулж хайраа өгсөн хашир ухаантай аав танаараа охин үргэлж бахархаж ийм сайхан аавтайдаа бас үнэхээр их баяртай явдаг юм шүү. Аливаа муу мухай зүйлээс халахалж хамгаалж байдаг аавдаа үргэлж баярлаж талархаж явдаг шүү тандаа. Эрүүл энх нурмаагийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Та минь бие сайн бодож охиныхоо дэргэд үүрд хамт байгаарай. Аавдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гээд дуучин Ганболдын дуулсан "Хүн уул" хэмээх аавын тухай сайхан дууг танд зориулсан байгаамаа. За. За, хоёлаа охиных нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай аав Хатантөгсдөө төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан аавдаа хязгааргүй хайртай шүү гээд хайртай охин Энхмаагаас нь илгээсэн мэндчилгээг дөнгөж бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бидний бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай охиндоо бас хандаад хэлэх үг байгаа болов уу? За баярлалаа. Бид хайртай. За тэгээд яг хаа. Байгаараа ажил гэж Тэгэлгүй яах вэ. За таных амьдралд бас энэ богийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяраа сайхан тэмдэглээрэй. Аа за. За маш баярлалаа баяртай.